21 оны аварга, 23 оны дэд аварга хилчин клуб, 24-өөс 25 оны дээд лигт уян гахлагчтай оролцож лигийг 2 дугаар тойргоор дуусгасан. 21-23 онд гарааны бүрэлдэхүүн тоглож исэн довтлогч Инх Наран Хөвсгөл эрчим клуб руу, холбогч Намун Хоббис клуб руу шилжсэн. Кристен Гаррисон, Изиха Омогхё гээд хоёр Америк легионер тамирчинтай тоглосон. Энэ жилийн 25-26 оны лигт тоглох бүрэлдэхүүнийг танилцуулъя. Насан жаргал Ментанат говь клуб руу, Тэмүүлэн Америкийн Томс их сургууль руу явсан. Харин Инх Наран буцаж багтаа ирээд 3 Япон легионер тамирчин авсан. Голын агч Эрика Такамия өмнөх улирал Ховд Ижил Алтай Барт клуб тоглож мөнгөн медаль хүртсэн. Холбогч болон довтлогчийн байрын Шизуку Кикучи өмнөх улирал Ментанат говь клубд ирж тоглосон. Өндрийн довтлогч Асака Тамару өмнөх улиралд Филиппиний лиг тоглож байгаад ирсэн. 3 легионер тамирчин энэ жилийн 6 сарын дундуур ирж бэлтгэлдээ орсон байгаа. Лигийн тоглолтуудын эхнээс легионер тамирчинтайгаа тоглох шинжтэй байна. Ингээд 21 23 оны багийн бүрэлдэхүүнд байсан холбогч Намун, довтлогч Насан жаргал, голын агч Тэмүүлэн гурыг байрыг нөхөх 3 легионер тамирчин ирсэн байна. Ингээд эх улирлын лигт нь амжилт хүсье.